Амьдралаа нэгдүгээрт тавьж чадсан улс орнуудын хөгжил биднээс хэдэн зуун жилээр тасарч чадлаа. Ирээдүйд баян чинээлэг ухаалаг ард түмэн болохын тулд боловсролын хуулиар сайтар боловсруулах ёстой салбарын сайд хэлж байна. Тийм учраас бага үндсэн хуульч гэж нэрлэдэг боловсролын тухай хуулийг эрх хаврын чуулганаар чөлөөлөхөөр бэлтгэл ажил хангагдсан байна. Өнөөгийн боловсролын тогтолцоо хэд тодорхойлсон хүүхдийн гэрийн даалгавраар шахсан сурах бичгүүд хэд толно гэж засч залруулах зүйл олон байгааг энэ хамглалаас яд ярьлаа. Сурагч багш түрээсийн гээд гурван төрлийн сурагч хэрэг хичээлэр сургалтын чанар зөвхөн өмнө хичээлээ тодорхойлоор явуулж байна. Үүнийг засахын тулд 30 орчим тэрбум зөрөх шаардлагатай. Тиймээс ихний ээлжийн сэхэн хэлбэр сурах хүчийг шилжүүлж эрэх намраас нэмтрэл гинэ. За мөн сурагчид 1-р ангиас код бичиж сурч 3-р ангиас англи хэл бичих зэргээр олон улсын жишигтэй хөл нэгтгэх боломжийг эрхэлж байгаа юм байна. Замун багш нар сургалтынхаа зэрэгцээ хөгжөөд явах боломжийг ярилцаж байна. За өнгөрсөн нэг хичээлийн жилдүүд 1000 гаруй ажилтнууд явцсан хариуцлагад оцсон байна. 1000 гаруй. Энэ бол бас том тааштай. Том тааш нэг багшгийн хэмжээнд 1000 гаруй хүртэл явцсан хариуцлагад оцсон гэдэг бол том таа. Бид нар энэ данд хөгжөлтөд дандаа доор төрөм бий урч чадвар эзэмшүүлдэг. Дандаа жээждүүлдэг. Иргэн сануулдаг. Тийм ээ. А гэтэл хэсэг одоо энэ улс орнууд бол илүү сэтгэн боддог. Тэгмэ өөрийнхөө тэр нэг хичээл дээр үзсэн юм мэдлэгээ чадвар бол дээр үүсгэдэг. За одоо бүтээлчээр сэтгэлдэг энэ сэтгэлгээнүүдийг хийгээд одоо ийм тэр нь сурцгын зорилт энэ зорилт дугаан нэг анхаарах ёстой нөхцөл байдал үүссэн байна. Тийм учраас одоо бид нар боловсролын хувьд цаашдаа Монгол улсын боловсролын зорилт Монгол улсын боловсролын хөтөлбөр сурхч гэн шинжилгээ дээр одоо энэ шинжилгээг хийгээд явна гэдэг зүйлийг хэлж бодчихжээ. Зурлын чанар ахлахын боловсролын байгууллагын газар болгох зэгцэл эсвэл мафин буюу газар зүйн мэдээлэл систем зөрөлж үр дүн хөрөнгө оруулалтыг арилгах ажил хэрэг төлөвлөжээ. Инженер цэцэрлэг сургуулийн захирал эрхлэгч газрын харилцаатай холбоотой шийдвэр гаргахгүй замун 330 сум тулчилсан ерөнхий боловсролын сургуультай байх шаардлагагүй гэж үзэн сум дундын төрөлцөн баг ахлах сургуультай болох асуудалч хөндөлтлөө. Орон нутгийн сургуулийн тулгамлаа асуулгах ариун цэвэр үүний асуулыг бүрэн шийдсэн байна. За 2023 оны сургуулийн менежментийг сайжруулах жил болгон зарлалтанд холбогдуулан энэ хүрээнд боловсролоор сүүл мөшөж байгаа 82 сургуульд илрүүлж энэ асуудлыг шийдэхээр хэлцэж байгааг цаад ярьлаа. Улсын чанарын үндэс хамгийн доогийн доогийн гэсэн одоо хамгийн анхаарал татж байгаа үндсэндээ 82 сургууль улсын хэмжээнд 82 сургууль. За тэгэхээр энэ сургуулиудын зөвхөн үндсэндээ одоо онцгой байдлаар хандна гэсэн. За тэгэхээр ингээд одоо нөгөө бүрэн төлөвлөгч төлөвлөгчтэй танаар бидний 82 улсын хэмжээнд яг энэ боловсролын чанараар сүүл мөшгч байгаа. Энэ сургуулиудад одоо бид нар нэлээд онцгойлж ажиллана. За ингээд 9 сарын 1-ээс болоод сургуулийн менежмент бид одоо бүх төрийн өмчөө сургуулийн хөтөлбөр энэ ажлуудыг онцлж байгаа. Одоо хийнэ. За энэ мэтчлэн боловсролын салбарт хийсэн ажил их байна. Өдний цайны 1500 төгрөг хүүхдийн нэг өдөр давхар илчлэхийн тал хөрөж хангаж хүрэх байгаа учраас энэ асуудал улс төрийн шийдвэр гаргах хуурамч диплом таваар 10-20 жил боловсролын байгууллагад ажиллаж улсад тохирол үүсгэж багш нарын асуудлыг шийдэх зэргээр шалтгаантай ажлуудыг хийх гэж мэдгэлээ. Гэрээсээ